Яг инээчлэх юм уу? Инээгээд ер нь инээгээд. Чи албаны яваад байна те. Би ч бас нэг энийхтэй муу хүнтэй. Тэд бол сайн эскортууд. Сайн байцгаана уу? Инх цэцэрлэн. Наа Батгэрэл гэдэг. Сайн байцгаана уу? Наамны Баяр гэдэг. Алдар байна. Юу яцгаан Дөк байна. Бадам цэцэг байна. Тэд цоо шинэ санхүүгийн үйлчилгээг Монголд нутагшуулж байгаа хүмүүс. Сайн эскортчууд нь Зээлийн шинэ соёлыг түгээх. Санхүүгийн боловсролыг нэмэгдүүлэхээр. Бид санхүүгийн хүртээмжийг нэмэгдүүлэхээр ажилладаг. Байгууллага болгон хувь хүмүүс санхүүгийн оновчтой шийдвэр гаргахад нь тусалдаг. Нэг зорилгын төлөө ажиллаж буй талбар бүрийн мэргэжилтнүүд. Хамтын ажиллагаа хариуцсан менежерээр ажилладаг. Сайн эскорт дизайнер хийдэг. Гүйцэтгэх захирлаар ажилладаг. Ерөнхий нягтлан. Нийлэн зээлийн цоо шинэ соёлыг бий болгохоор ажиллаж байна. Тэр бол FICO score. FICO score. FICO score. FICO score. Хувь хүний зээлжих чадамжийг оноожуулах дэлхийн жишгийг Монголд нэвтрүүлэн зээл олгогч байгууллага болон хэрэглэгч хоорондын харилцааг илүү ойлгомжтой. Түргэн шуурхай. Оновчтой болгохоор Америкийн Нэгдсэн Улсын FICO компанитай хамтран ажиллаж байна. FICO зээлийн оноо нь иргэний зээлийн түүхийн мэдээллийг багцлан 300-аас 850 онооны хооронд үнэлдэг. Одоо нөгөө зээлийн мэдээллийн лавлгаа дээр бол хамгийн сүүлийн үзүүлэлт харагдаж байгаа байхгүй тий. Тэн дээр муу байх юм бол зээл авах боломжгүй гэж зарим байгууллагууд хэлдэг. А оноон дээр бол өнгөрсөн хугацаанд муу байж болно тий. А гэхдээ өндөр оноотой байх боломжтой болж байгаа байхгүй тий. Хамгийн одоо нөгөө нэг давуу тал, онцлог шинж чанар нь болохоор FICO-гийн тэр reason code байхгүй буюу суурь шалтгаан тий. FICO оноогоор хамгийн дээд нь одоо 850 оноо авах боломжтой байгаа тий. Гэхдээ Монголд одоо 850 оноотой одоогийн байдлаар байхгүй байгаа. Тэр суурь шалтгаан дээр нь одоо янз бүрийн шалтгаанууд гарч ирж байна тий. Өнгөрсөн хугацаанд та зээлээ хэтрүүлж төлсөн байна. Таны зээлийн үлдэгдэл хэт өндөр байна. Магадгүй таны зээл хэтэрхий олон удаа судлуулаад байна гэх мэтчилэн суурь шалтгааныг ингээ хэлээд өгдөг тий. Тэгэхээр тэн дээрээ ажилласанаараа илүү сайжруулснараа оноо нь нэмэгдээ явах боломжтой гэсэн үг тий. Санхүүгийн хувьд хүн бүр хариуцлагатай, илүү мэдээлэлтэй, шийдвэр оновчтой гаргадаг. Хамгийн гол нь сэтгэл амар авах хэрэгтэй. Сайн скор зээлийн мэдээллийн сан FICO онооны тусламжтайгаар хүн бүрт тохирсон санхүүгийн үйлчилгээ үзүүлэх боломжийг олгож байна. Мөрөөдлөө биелүүлэх оноондоо хүр. FICO score, сайн скор.